Seçi at basla basın. Yo Tanrı yağmur emir bu. Yo yağmur emir pislik etti kızlar çetti. Yo içi at basla. Tanrı bitti avs kuruyken nereye kutlağa delta. Reska meska tege del. Tanrı böldü açı yo. Yo Tanrı yağmur kaçı olmuşsun. Hatta sorgul bastı tıkı böldü açtı Tanrı. Ёо болоо. Юу вэ? Эмилч. Чи эм гоё те. Тэгээд хойлоо их чингээ хайлах. Хэлсэн нэг төсөөд тэр олчихсон шүү дээ те. Ёо ингэж мэнгэ ямар баяртай юм бөө. Залангуй энд их юу ч ойлгохгүй нэг гачи юм билээ. Дараа ч юм уу хөтөн. Юу ийдэг эмэл хэдэс мисээ болооч э та нар ёо та нар болтоо ёо ичээсэн лээ юу болоос яхаа ёо та нар болтхоо за миний битгий шэймэр лайк байк дараа нь би айхгүй би парт 2-ын нэг би дэг би үнэхээр надад би сэтгэл санааны үнэхээр дарамтж орлоо морлоо гэж баялгаа Шин мэ хийлээч. Нэг гол арыг хийлээч.